За өнөөдрийн байдлаар улсын хэмжээнд нийтдээ 4703 хүчтэй эмнэлгийн яг эмнэлэгт хэвтээд ковидын шалтгаанд тусламж үйлчлэгээ аваа явж байна. За Улаанбаатар хотын хувьд бол нийтдээ 30 эмнэлэг дээр 3606 хүчтэй байгаа бол орон нутагт одоо гараагүй аймагуудыг бусад аймагуд дээр бол нийт бүх одоо аймагуд мань өөрсдөө хэвтээ эмчилж үйлчлэгээ үзүүлээ явж байна. Өнөөдрийн байдлаар орон нутагт бол 1097 хүчтэй эмнэлэг төвтэй тусламж үйлчлэгээ үзүүлж байна. За эдгээр одоо хүмүүсээс бол нийтдээ бол 56% нь хөнгөн хэлбэрийн одоо ковидээр тусламж авч байгаа бол 103 хүчтэй бол буюу 2.2% нэг хүнд ангилалд тусламж үйлчлэгээ авч байна. За өнөөдрийн байдлаар бол нийт одоо халдвар авсан тохиолдлуудын нэг 20 орчим хувь орчим хүүхэд 0-18 насны хүүхэд байна. За өчигдрийн одоо авсан тоогоор бол яг одоогоор эмнэлэгт хэвтэж эмчилүүлж байгаа 1874 хүүхэд байна улсын хэмжээнд. За нийтдээ бол энэ халдвар авсан хүүхдийн тоол энэ хугацаанд 6615 хүүхэд яг халдвар авсан байна. Тэгэхээр хүүхдийн хувьд бол онцлог нь хүндрэл ал харьцангуй бага. Ер нь бол арай хүндрэхгүй хөнгө хэлбэрээр өгдөөд явж байгаа. Бас нэг дараа нэг өөр нэг онцлог юу байна гэхээр шинж тэмдэггүй бас байгаатай холбоотой тэргээ мэдхгүй бас халдвар тарах бас нэг шалтгаан болоод байна. Тий. Ялангуяа тэр 5-14 насны хүүхдүүдийн донд бас тохиолдлын тоо ихтэй. Ер нь л хөдөлгөөнтэй байдагтай холбоотой бас шинж тэмдэггүй явж байгаа бас та халдвар тараагаад байгаа тийм тохиолдлууд бас байна. Ер нь бол хүүхдийн вакцины асуудал бол дэлхийд дахин дэх судалгааны төвшөндөө л явж байна. Тэгэхээр одоогоор бол яг одоо хүүхдийн вакциныг төдөнд тийм нэдэнд тийм гэсний төлөвлөлт гаргасан юм бол байхгүй. Тэр судалгааны хариу яаж гарах нь тийм ээ. Тэгээд энд төлөвлөлтөнд ороод явах байх. Ер нь бол улсын хэмжээнд бол амьсгалын аппарат нэг 1000 орчим аппарат бий. Тэгэхдээ нөгөө ер нь бол эрчим тэмцлийн орны тооноос хамаагүй илүү амьсгалын аппарат бол байгаа. Амьсгалын аппаратнаас олж нэг асуудалд орохгүй болов уу гэж бодож байна. Тэгэхээр хангалттай нөөцтэй байгаа учраас тий. Өнөөдрийн мэдээгээр бол яг эрчим тэмцлийн дараа нэг хүнд ангилалд тусламж үйлчлэгээ үзүүлж байгаа 106 хүчтэн байна. Энэ хүчнүүд бол энэ одоо нилээд их хувь нь амьсгалын аппарат ашиглаж байгаа. Зарим нь бол зөвхөн хүчил төрөгч өгөөд ингээд явж байгаа тий. Ер нь бол тооцсон. Яам дээр ч одоо яг бид нэр одоо иймэрхүү эрсдэл гарч болзошгүй гэд нөөцөнд ч их амьсгалын аппарат байгаа. Гэт нөгөө 1000 дээр нэмээд бас нөтсөн аппарат байж.